коронавич бүр өдрөөс өдөр тэгсээд идэх шүү. 400 гинү. Тэгэд одоо 500, 600, 700, 800, 900. Тэгээл 3 сая юу? Oh my god. Юу хичээлээс нэг хэрэг байна уу? Та нар ер нь гэрээний талаараа хийж гин үү? Болохгүй шүү. Гэрээний талаар явуулаад нэг ч удаа болохгүй. Хэрвээ нэг ширхэг удаа явуулсан байвал хогч шүү. Яна багш ороод ирсэн. За баяртай манахаа.